Мөсөн галав зөндөрөхөд мөрлөж өндийсэн итүүхэн хайрхан мөр гаргасан хоёр хөлтний хэвийг хадгалсан дагшин голомт мөнх тэнгэрийн олбог сэнтий хамаг Монголын тэргүүн зулай хөх толботны цадиг түүх сорон баринтагтай алтан судар хан хорвоогийн зүрхэн ховдол борхон халдун хүй сайрхан. Дэлтэй морин жилийн аньтайн дэлгэрэх өрөнд дэлүүн болдогт Тэмүүжин нүж атхан цөглөв. Дэлхийн усны хагалбарт эр сур чихрв дээлтэй Тэмүүжин хүү ухаан чадлаар ялгарав. Өрлөг баатар Есүхэй үс татааруудад хорлогдов. Өвлөн их хөвгүүдийг гар ганзганд хүргэв. Гурван мэргэдийн довтолгоонд хүч мөхөсдөн дутаав. Гоо бүртэйг алдаж төрсөн доонддоо бөгөв. Онон хэрлэнгийн шугуй салхи сийгэмгүй хаваржив. Ойн сагалгар модод навчис гүйлгүй намаржив. Уулсын хан хэнтий мөсөн хуягтай өвөлжив. Урсгал дөлгөөн онон савандаа багталгүй зөсөв. Овог аймгийн тэмцлээс голомт өлгийг аврав. Орчлонгийн өршөөлгүй хууль цохилох зүрхэнд шингэв. Андын тангараг нийцсэн жадрангийн жомуухыг цаазлав. Алтан наран ганцыг ой тойндоо шингээв. Амиа үл хайхрах есөн өрлөг цуглуулав. Арват зуут мянгатаар итгэлт дайчдаа жагсаав. Атгасан гар лугаа андын журмаар эвлэлдэв. Хар зүрхний хөх нууранд хаан сэнтийд залрав. Хэрлэнгийн хөдөө аралд их уралдай зарлав. Хөрсдийн зулайд гарч мөнх тэнгэрт тангаргалав. Хар сүлдээ цэнгүүлж эвэр бүрээ татав. Хүлгийн нуруунд мордож хэрэм богцхан загалав. Нум саадгаан агсаж тахир сэлмээн сугалав. Намхан хүлгийн туурай найман зөвхөст цацрав. Эвлэлдэн дагаар орно хэмээн элч улаач довтолгов. Элчийн няманд хүрэгчийг эрлэг там дэлгэв. Туурайн тогтоол усаар унд хийн урагшлав. Тагнуул туршуулын ухаанаар амь цөөн өрсдөв. 80 уг гүрнийг дөрлөн цулбуурдан хөтлөв. Найман бомбо баатар нэгэн зүгт харав. Нижгээд дүнчүүр ардыг тэнгэр дээвэрт багтаав. Наран моргох дорноос шингэх өрнийг зангидав. Нэгэн жорны түүхийг газрын дайдад тамгалав. Хос бүргэний дунд хөрс торчлон гэрэгшээв. Хамаг Монголын түүхийг домог болгон мөнхлөв. Хазарын амгай шаргаанд хас тамгаар адислав. Нарлаг хорвоогийн цалгианд уйлант жарныг илээв. Насны намарт золгосон ч ган дөрөө харшуулав. Хүч ухаан эв үеэр хүмүүний сэтгэлийг хураав. Хүлгийн нуруунаас бууж улс гэрээнд хөхнүүлэв. Хатуу хууль цааз их засгийг мөрдүүлэв. Хууль сахигч шударгууд хүнлэг эдгэрэнгүй хандав. Хөлийн хурдаар холбосон торгоны зам өртөөлөв. Хүсэл зорилгоо гүйцээж өст тангуудыг намхнав. Хөрсдийн дайдыг эмчилсэн итгэлт хүлгээ хамтайрав. Хөлс шингэсэн нутгийг хан хөвгүүдэд гэрээслэв. Хяслан хорвоогийн жам намрын салхинд бөхийв. Хөх тэнгэр вэлэгдэж 3 хоног зүсрэв. Хан хэнтий манантаж 7 хоног бүүдийв. Хүй цөгөлсөн голомтод хөлхөсөг татрав. Хатан ухаан гүйдэлтэй буурал тэргүүн доршов. Тэнгэрийн ширээ зулайд наран сарантай мөнхрөв. Төрийн их хоригоор хаан сүнсийг амирлуулав. Харцах шонхор бүргэд хөх тэнгэрээс харуулдав. Хатад модод туулс хүмүүний мэлмийг хаав. Харь элэгтний хөлийг хан хэнтий чөдөрлөв. Харц ардын мөрөглийг босгох тэнгэр шүншиглэв. 60 зууныг элээсээр 800-ыг гатлав. Жаргал зовлон ээлжилж өнөө бидэнд өвлөгдөв. Жудагт Монгол эрс мөр гарамгүй тахилгатай. Жилдээ бараа гэргэхэд салхин нэдэс жанлавтай. Тэнгэр газрын холбоос тэгш дүүрэн өндөрлөг тэмцэгч эх орон чийг даалтанд авсан хайрхаан. Салхи наацан оргил сэмжин үйлсийн эмжээртэй саран саатсан зулай сүүдэр тогтомгүй дагшаан. Майнын 6 үсэгтэй Монгол түмний голомт мянганы суут хүмүүнийг элгэндээ шингээсэн тоонот. Буурал түүхийн өргөө халдашгүй бат хэрэм бурхан халдун хайрхан хамаг Монголын голомт. Хөх толботны удам агуу нүүдэлчдийн залгамж хүж дэлхийг хэрэгшээсэн төстэй эрсийн үргэлжлэл. Хаан Чингисийн гэрээсэл. Эвийг хичээж хамаг Монгол орноо эгнэгт мандуулж явагтун. Ясаар тулж цусаар гагнасан газар шороо ямар үнээр ирснийг зүрхэн толидтой шингээж, гоо марал бүрт чонын тэнгэр язгуурт үндэстэн гал морин жил мөнхөх тэнгэрийн ивээлээр гүрэн улсаа бадраач ухаан бодлоо цэлмээгтүн.